Уурхайчдад одоо энэ тээвэр ирнэ ямар хамаа байна. Тэгээ энэ хоёлын одоо өнгөрсөн хугацаанд энэ дээр л их олон тээврийн компаниудыг хүнд байдалд оруулсан шийдвэр бол энэ байсан юм болов. Тэгээ одоо сонголттой болох гэж байгаа юм байна. Тэгээ багц нь хэтэрхий томдсон байна. Одоо 500 мянгаар нь би зөвхөн одоо нүүрсний үн дээр л ярьж шүү дээ. 500 мянга саяыг авах урьдчилгаа их компани чинь тэр хамгийн том төрийн өмчийн компани л байгаа шүү дээ. Тэгээ жижиг бүх худалдан авагч нар байхгүй болгоцсон байна. Тэн дээрээ бас алдсан байна. За би энэ цөмийн энерги ихнээс асууя. Хэн хариулах юм аа? Нэг нь хариулж байгаа. Энэ хууль дээр одоо яг товч тодорхой одоо ард олонд ямар заалтууд ороод яаж шийдэх гээд байна вэ? За хоёрдугаарт нь Эрдэнэс Монголоос энэ биржийн хууль өөрчлөлт орсноор одоо танай нийт одоо орлогын хэмжээнд танай нийт хүндрэл бэрхшээлийн одоо шийдэх одоо чухал заалтууд энэ ядамжаа бас сууч. Энийг нэг тодорхой хэлээдгээ. Дархны төмөрлөгийн үйлдвэрийн танайх одоо хэдэн тооныг биржээр борлуулчаад байна. Өнгөрсөн онд энэ онд. Энийг хариулчаарай. Эрдэнэс Critical тэгш чаргал дараагаас за энэ хуулийн өөрчлөлттэй холбоотой одоо ямар зохицуултууд орж байна вэ гэдэг дээр энэ хүмүүс хариулж байгаа. За 4 номер цөмийн энерги 4 номер. За байнгын орны дарга гишүүд энэ өдрийн амгалан гарья. За цөмийн энерги комиссийн ажлын албаны цөмийн аюулгүй байдлын бодлогын газрын дарга нямд аваа. За цацраг гэдэг ашиглалттай холбоотой үйл ажиллагаанд хяналт шалгалтыг маш өндөр түвшинд бол хийх шаардлагатай байдаг. Тэгээ үйлдвэрсэн одоо бүтээгдэхүүн за тэгээ худалдаалсан бүтээгдэхүүн энэ экспортын тоо хэмжээг бол олон улсын атомын энерги агентлагт бол зайлшгүй юм мэдээлэх юм шаардлагатай байдаг. Тэгээ эдгээр одоо зохицуултыг ерөөдөө болсонгүй олох зорилгоор цөмийн энерги хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах тухай энэ дагалдах хуулиар бол хуулийг бол оруулж ирсэн байгаа. За цөмийн энерги хуулийн дээр бол засаг ашиглалттай холбоотой үйл ажиллагаа эрхлэхийн тусгай зөвшөөрлийг засгийн газрын одоо зөвшөөрснөөр цөмийн энергийн асуудал хариуцсан төрийн захиргааны төв байгууллага олгоно гэсэн зохицуултыг оруулж байгаа. За мөн цөмийн энергийн комиссийн одоо ажлын алба за тэгээд төрийн захиргааны төв байгууллага гэсэн одоо зарим заалтуудыг цөмийн энергийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллага гэсэн ийм одоо өөрчлөлтүүдийг оруулахаар тусгасан байгаа. За дараагийнх нь гараа өргөд яваад байна. 2 номер. 2 номер. Өнөөдрийн минь төргий Эрдэнэс Critical минералын тэгш жаргал гэж юм байна. За хуулийн өөрчлөлттэй холбоотой манай давуу тал гэх юм бол энэ индексийн үнийн өөрчлөлт нь манад бас нэлээд давуу тал болж байгаа. Өнөөдрийн байдлаар биржийн хуулиар яг энэ 7 хоногийн 4 сарын эхний байдлаар бол манайх бол биржийн юун дээр арилжаад үнийн уналтаас болоод биржийн арилж амжилтгүй болсон. Тэгээ энэс шилтгаалаад энэ үнийн индексийн өөрчлөлт оруулж байгаа манайхаас давуу тал. Хоёр дахь давуу тал нь гэвэл дотоодын аж ахуйн нэгжүүдэд үйлдвэртэй дотоод нэмэрт шингээсэн одоо хажуу үйлдвэрүүдэд бүтээгдэхүүнээс биржээр борлуулах юм зохицуулт орж ирж байгаа. 5 номер. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Дархны төмөрлөгийн сахилч шагнаад орж байна. За манайх 2024 онд биржээр бол сая 670 мянган тонныг арилжаалахаас сая 310 мянган тонныг арилж ирсэн байгаа. За 2025 онд сая 970 мянган тонныг арилжаалахаар төлөвлөснөөс өнөөдрийн гүйцэтгэлээрээ сая 670 мянган тонныг арилжаалаад байна. Энэ нь бол эргээд бэлэн бүтээгдэхүүний үлдэгдэл бол экспортын баяжмал 2 сая 600 мянган тонн, завсрын бага агуулгатай бүтээгдэхүүн 2 сая 500 мянган тонны үлдэгдэлтэй байна. Ядамжаа.
5 номер. За та бүхний өдрийн амгалан айлтгая. За уул уурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хуульд өөрчлөлт оруулснаар төрийн болон орон нутгийн өмчт, төрийн болон орон нутгийн өмчийн оролцоотой хуулийн этгээдүүдийн дотоодын аж ахуйн нэгжүүдэд одоо уул уурхайн бүтээгдэхүүний арилжаалах хэрэгцээ орчны гацаа гарах одоо ийм хүлээлттэй байгаа. За одоогоор бол одоо энэ асуудалтай холбоотойгоор 15-аас 40% төмрийн агуулгатай 2.2 сая тонн хэмжээтэй ойролцоогоор 42 тэрбум төгрөгийн үнэлгээ бүхий төмрийн өдөр за завсрын бүтээгдэхүүний овоолго бол үүссэн байгаа. За өнөөдрийн байдлаар бол төмрийн өдөр завсрын бүтээгдэхүүн хадгалах агуулга талбайн дүүргэлт бол 87% та байгаа. Цаашид тасралтгүй нэмэгдэж үйлдвэрлэлийн хэвийн үйл ажиллагаа явуулахад бас хүндрэлтэй байгаа. За эдгээр хувийн хвшлийн одоо баяжуулах үйлдвэрүүд нь уул уурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хууль болон за төрийн болон орон нутгийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүдэд бүтээгдэхүүнээ заавал биржээр арилжаална гэсэн одоо биржийн арилжааны үнийг хил залгаа улсын хэлийн бомтоор зарлана гэж тус дааснаас шалтгаалж за төвгийн эдийн хомсдолд орсон үйл ажиллагаанд оролцсон за экспортын орлого одоо бүрдүүлэхэд л тодорхой хүндрэл үүсэж байгаа ийм зүйлүүд байгаа. За Монгол улсын засгийн газраас гарсан одоо тогтоолоор Эрдэнэс Монгол нэгдэлт энэ жил бас валютын орлогын нөөцийг 1 тэрбумаас багагүй доллараар нэмэгдүүлэх ийм үүрэг хүлээсэн байгаа. Тэгээ биржийн арилжаатай холбоотой энэ хуулийн доголдолтой холбогдож бас экспортын бүтээгдэхүүний хэмжээ буурсан валютын одоо нөөц хомсдолд орох ийм эрсдэл бас хүлээгдэж байгаа. Тийм учраас энэхүү одоо гацаа ялангуяа Эрдэнэс тавталгаа компанитай холбоотой одоо нүүрс тээврийн гацаа арилснаар бас тодорхой бизнес төлөвлөгөөнд туссан одоо орлогод бол нэмэгдэх ийм хүлээлттэй байгаа.